За хөтөч нур хөтөлбөрийнхөө дагуу ердөөсөө зочин төлөөлөгчдийг яг тухайн өдрийн хөтөлбөрт юу юу тусгагдсан байна тэр бүгдд нь оруулж хариуцаж ажиллана гэдгийг анхаараараа манайхан. Сайн байцгаана уу? Үйлдвэрүүлчилгээний тэнхмийн арга зүйч уран чимэг байна. Манай үйлдвэрүүлчилгээний тэнхэм нь 1996 оноос эхлэн анхны мэрэгчлэрээ эсэлд авч байгаад 2011 оноос аль биесээр үйлдвэрүүлчилгээний тэнхэм болон болж 9 мэрэгчлэр эсэлтэд авч сургалтын үйл ажиллагаагаа явуулж байна. Манай салбараар өгүүлсэн үе үеийн эрдэмтэн багш нар, төгсөөгчд, хамтран ажиллагч, байгууллага та бүхэндээ түүх сургуулийнхаа 80 жилийн айн мэндийг дэвшүүлж байна. Та бүхнийг 9 сарын 3-наас 6-ны хооронд зохион байгуулагдах сургуулийнхаа айн арга хэмжээнд хүрэлцэн ирэхийг урьж байна.